эдийн засгийн мэдээ эхэлж байна. Орон сууцны үнэш өнгөрсөн онд 30-42% өсөж, инфляцийг 15% хүртэл нь хөөрөгдөд байсан ч энэ онд орон сууцны үнэ буурна гэдгийг шинжээчд хэлж байгаа. Өнөөдөр Монголд шинэ орон сууцны үнэ 1 метр квадратын дунджаар 1336 долларын ханштай байгаа нь Герман, Канад, Өмнөд Солонгос, Америк, Сингапур зэрэг улс орнуудтай ижил төвшөнд очжээ. Харин ялгаатай тал нь гэвэл эдгээр орнуудад иргэдийн нийт орлогынхоо 10% орон сууцны зээлэнд зарцуулдаг бол за манад орлогынхоо 99% зарцуулахар хэмжээний банкны нөхцөлтэй байна. Манай хойд хөрш Оросын албаны улсад л гэхэд иргэд нь орон сууцныхаа зээлд нийт орлогынхоо 64% зарцуулдаг гэсэн тоо баримт байна. За шинжээчдийн судалгаагаар харин манай улсын хувьд өнгөрсөн 2012 онд за иргэд нийт орлогынхоо 77% орон сууцны зээлд зарцуулж ирсэн бол энэ онд орлогынхоо 99% зарцуулахар хэмжээнд хүрчээ. Энэ нь манай банкны салбарын нөхцөл хүүгийн хэмжээ өндөр байгааг харуулж байна. За өнгөрсөн 2011 онд 6926 хүн орон сууцны зээл авсан бол харин 2012 онд 3220 хүн зээл авчээ. За үүнээс харахад зээлтгчийн тоо 50% буурсан байна. Өөрөөр хэлбэл манай улсад орон сууцны үнэ ханш өндөр хөгжилтэй орнуудтай ижил төвшөнд очихуц хэтэрхий өндөр байна. Нэг ёсондоо банкуудын санал алгаж байгаа одоогийн нөхцлөөр иргэд орон сууц зээлээр авбал санхүүгийн чадвах нь 3 дахин нэмэгдэхэр байгааг мэрэгчлэтнүүд хэллээ. Үндсэндээ бол одоогийн банкны нөхцлөөр зээл авах нь бол сөхрөнгөө барна. Энэ бол тодорхой. Өөрөөр хэлбэл санхүүгийн дарамт нь бол 3 дахин нэмэгдчихэж байгаа шүү дээ. Нэмэгдэхэр юм өнгөөс болоо. Тэгэхээр зээл бол авсны юм бол хэрэг байхгүй. Тэтэ тэргүй зах зээлийнх нь өнгөө исээр ингээд аауд үсэх юм бол зээлийн эрэлт нь бол бууж шүү дээ тий. Зээлдэгчийн тоо нь бол түрүүн харуулсан тий 2 дахин ингээд бууцсан байна. Хятад жишээх юм бол шинэ орон сууцны метр квадрат нь 620 доллар байна. Манайхаас тий хамгийн хэмд. За манайхаас энэ бол 2 дахин бага байна. Тэ мэ? Доллараар наауд үсэх юм бол 2 дахин бага байна шүү дээ. За тэгэхээр өөрөөр хэлэх юм бол заавал энэ Монголоос ингээ үнэтэй орон сууц авах яах юм тийм ээ. Бас хятадас ус очиж авч яагаад болтгүй гэсэн асуудал гарч ирж байна шүү дээ. Тэгтээ тэргүй 90 гисэн 90 манай аль 90 оны үед тосхон байсан шүү дээ. Одоо бол хотын хэмжээнд ирдсэн байна. Тэр их хин хөгжүүлэхээр монголчуудын мөнгөөр л босглоо шүү дээ. Тэгэхээр тэнд бас орон сууцнд бас амьдрах боломж бас нээлттэй байна тийм ээ. Хямд өртгөөр бас за дан ганц Монгол гэлтгүй өөр бусад одоо хөгжилтэй орнууд руу явж болохоор байна шүү дээ. Яагаад тэгэхээр үнэн ялгаагүй байна л дээ. Ялгаагүй хэмжээнд ирсэн байна. Нью-Йоркт очоод хоёр өрөө байр авчиж болж байгаа байхгүй. Тэгэхээр Нью-Йорк маань өөр эдийн засгийн хувьд ямар үлээ те Монгол ямар үлээ те. Ингээд үзэхээр бол ер нь бол энэ янзаараа хэрвээ үл хөдлөл хөрөнгөний салбар маань ингээд энэ янзаараа өнөө өсгөөд байх юм бол хэрэглэгчээ бол алдах юм бол тодорхой болоод юм. Алдах магадлал маань өөрөө нэмэгдээд юм те. Дан ганц Монголын юугаар бол сэтгэхэд ах шиг байна. Банкны зээлийн нөхцөл чанга байгаа нь барилгын компаниудтай холбоотой. Барилгын компаниудаас санал алгаж байгаа шинэ орон сууцны үнэ ханш банкны салбарт хохирол учруулах үүс байгаа юм аа. Мэргэжилтнүүдийн нарийвчилсан судалгаагаар бол за 33.3 тэрбум төгрөгийн хохиролд оруулахаар байгааг хэлж байна. За хитрхийн чанга нөхцөлтэй байгаа учраас зээлийн эрэлт ч бас буурч байна. Өнгөрсөн 2011 онд за банкны салбарын хэмжээнд орон сууцны зээлийн багц 97% нэмэгдэж байсан бол одоо 3.1 дахин буюу 31% буурсан байдалтай байна. За иргэдийн худалдан авах чадвар нэг ёсондоо байхгүй байгаа нь үн ханш буурах хамгийн том шалтгаан болж байна. За энэ жил дээд тал нь 30,000 хүн орон сууцны зээлд хамрагдана гэж шинжээч таамаглаж байна. За бэлэн мөнгөөр 40,000 хүн орон сууц авна гэж тооцч, за нийтдээ 70,000 хүн л энэ жил байртай олно гэж үзэж байгаа юм аа. За тэгэхээр эрэлт багасж үн ханш буурах магадлал өндөр байна. За өөр нэг шалтгаан бол дулааны шугам сүлжээний асуудал болоод байна. За бид нэр ингээл шинэ байр гэхээрэл бүх юм нь окей гэж бодцдаг тийм ээ. За гэтэл тэр байрны маань тэр доогор явж байгаа газар доогор явж байгаа шугам маань өөр ямар байгаа юм бэ гэдэг дээр бас мэдэхгүй байна. За байршил сайтаа гээл авчдаг. А гэтэл тэр маань бас ямар эрсдэл дагуулж байгаа тэр шугамын хоолой нь ямар эрсдэл дагуулж байгаа ерөөсөө олж харахгүй анзаарахгүй байгаад юм л та. За тэгэхээр энэ дээр та бүхэн харагдаж байгаа бох. Ерөнхийдөө манай дулааны шугам сүлжээний дүр зураглал байна. Тэгээ хотын дүр зураглал байна. За эндээс харах юм бол улаан өнгөөр бол үндсэндээ юу харагдаж байна вэ гэхээр цааштай бол энэ шугам шүлжээ бол ачаалаа бол дийлэхгүй гэсэн. Өөрөөр маш их анхаарал тийм ээ татсан тэр зэгүүдийг бол дүрсэлсэн байна. За ингээд Улаанбаатар хотын ерөнхий юм дулааны шугам шүлжээний дүр зураглыг 100% гээд аваад үзэх юм бол за улаан хэсгүүд нь бол 40% бол эзэлж байна. Өөрөөр хэлэх юм бол Улаанбаатар хотын нийт дулааны шугамын 40% нь бол эрсдэлт
орхоор байна. Орох магадлалтай гэсэн. Өнгөрсөн онд бол нийт 596 барилгыг хяналт шалгалт хийсний юм бол 172 нь бол ямар нэгэн хэмжээгээр зөрчилтөө гэж гарч ирсэн байгаа. Бичиг баримт за тэг бүрдүүлэх материалуудын хувьд зөрчилтөө за тэгдгээр 172 барилгын 80 барилгыг нь бол огт зөвшөөрөл аваагүй байна. Газрын зөвшөөрөл алах тий. А бусад бүх одоо юунуудыг бол хангаагүйгээр баригдсан барилга байна гэж ингэж гарч ирсэн байгаа. Өөрөөр хэлэх юм бол энэ 80 барилгыг бол цаашаад нураахан үгүй үгсэн юм асуудал бол хэвлэл мэдээллийн хэрэгслэр бол нийлэн цацагдсан. Сайн шалгаж хэрвээ ахгүй бол ямар нэгэн асуудалтай юм авчих юм бол эргээ тэр нь зарахдахгүй. Эргээ тэрийн банк зээл дахгүй. Эргээ тэр орон сууцныг бол эргэлтэнд оруулж чадахгүй. Ийм гацаанд орчих магадaltaй байна л да. Ялангуяа энэ 80 компаниас сонгоод авчих юм бол хизүүдэх нь шүү дээ, тийм ээ. Тэгэхээр ямар ч тач энэ байрныхаа байраа сонгож авахтаа бол зөвшөөрөлтэй юу, зөвшөөрөлгүй юу, тийм ээ. Ордон гарсан юм уу, гарах юм уу гэдгийг нь бол сайн тодруулж нэгтэлж авахгүй бол эргээд иргэд маань өөрөө бас юм гохирчих юм зүйл бас байна. Орон сууцны үн ханш буурах бас нэгэн шалтгаан бол за барилгын материалын үн ханш буурахтай холбоотой. За хойд төршийн инфляц 2004 оноос хойш бууралттай байгаа. За энэ оны хаврчмын айдл инфляцийн түвшин буурах хандлагатай байгааг гадны шинжээчд хэлсээр байгаа юм. Хятадын инфляц нь мөн энэ онд буурах төлөвтэй байгаа. Эдийн засаг нь 2011 оноос хойш саарах төлөвтэй байсан ч энэ оноос сэргэж эхэлсэн. За жижиглэнгийн худалдаа бусад идэхгүй байсан салбарууд нь сэргэж байгаа нь үйлдвэрлэлт нэмэгдэхэд нөлөөлж эргээд үн ханш буурах тохиолдж байна. За тэгэхээр та орон сууцны зээлд хамрагдах гэж байгаа бол за төр хүлээцнэхийг мэрэгчлэтнүүд зөвлөж байна.